Оюу Толгоо компани нийгэмд хандсан олон төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлдэг. Нийгмийн хариуцлагатай компани. Тэд боловсрол, эрүүл мэнд, байгаль орчин чиглэсэн хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж, залуусын мэдлэг чадварт хөрөнгө оруулан, эрдэс баялгаас эрдэм мэдлэг, ур чадвар, үнэт зүйлс бүтээж буй. Аюулгүй ажиллагаа. Оюу Толгоо компани аюулгүй ажиллагааг хамгаас түрүүнд 50 ажилтдаг. Үүнтэйгээч холбоотой нийгэмд аюулгүй ажиллагааг сурталчлах, альва осол аваараас урьдчилан сэргийлэх тал дээр бодит хувь нэмэр оруулсан томоохон хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж, олны талархлыг хүртээд байна. Нийгмийн хариуцлага бол мөнгөн тусламж, хандив биш юм. Нийгэмд тулгараад буй альва асуудлыг шийдвэрлэхэд талууд хамтдаа зүтгэж, тухайн асуудлыг шийдвэрлэх гарц, гаргалгаа бий болгох, эерэг өөрчлөлт авчрах, оролцогч талууд хамтдаа хөгжөхөд энэхүү ажлын үнц нь оршдог. Оюу Толгоо компани хариуцлагатай уурхайн зарчмуудыг хэрэгжүүлж, нийгмийн сайн сайхан, улс орны эдийн засгийн хөгжилд урт хугацаанд үр өгөөж өгөх, нийгмийн хариуцлагын хүрээнд бодит хөв нэмэр оруулах түвшээлэгч байхыг зорддог. Оюу Толгоо. Эрдэс баялгаас эрдэм мэдлэг, ур чадвар, үнэт зүйлс бүтээлцэн.